Энд шүүхийн үйлээ хилцэх явцад 2-3 хүний илүү үтэйгээр явж явах хэрэгтэй тийм. Сахилгын ороо 2. Ерөнхий зөвлөл бас 2. Одоо сахилгын ороо ингээд тулгаад орж ирж байна шүү дээ. Тэг үлдсэн 58-9 хүнээс чинь үлдсэн хүмүүс нэрээс шаардлага хангахгүй хүмүүс байна гэж ойлголоо шүү дээ. Зөв. Энэ дээр яг өнөө онооныхын дарааллын нэгдүгээрт нэг ярьчмаар байна. Тэний ажлын хэсгийн тайлан гэдэг асуугаад байдаг шалтгаан шийдэр байхгүй. Ийм юм учраас ерөөсө болоогүй юм аа гэд. Хоёр дахь за асуулт гэхээс илүүтэй энэ таван хүн болвол яг энэ шүүхийн шинэ хуулийг хэрэгжүүлэх хамгийн чухал хүмүүс ээ. За хувь хүний чинь би бүгдэнд чи итгэж байна. Итгэж байна. Гэхдээ энэ бол их хүнд ажил шүү. Энэ хуулийн нэг алдаа. Сахилгын ороо хуучин шүүгчийн мэргэжлийн алдааг хилцдэггүй байсан. Ёсчийн ороо гэж. Мэргэжлийн ороо гэдээ байдаг байсан. Тэр мэргэжлийн ороо чинь энэ хуулиар одоо байхгүй болсон. Та нар шүүгч нарын мэргэжлийн алдааг шүүн. Өөрөөр хэлэх юм бол эмч бус хүн эмчийн гаргасан алдааг шүүгчийн л гэж үз. Бөөрийн эмчийн гаргасан алдааг бөөрийн эмч сайн мэдхээс шүдний эмч хийжээч мэдхгүй. За тэр сахилгын юм болоод ашиг сонирхлын зөрчил бусад юм нь бол ялгаж салгаад шийтчих баха. Та нар өөрсдөө ашиг сонирхлын зөрчилдөлд орчдгүй юм бол хамгийн том нюанстай юм чинь мэрэгжлийн алдаан дээр мөн үгүй шүү юу гэдэг асуудлыг хүүснэ. Тэр энэ дотор нэгдүгээр туршлагатай. А хоёрдугаарт энийг ялгаж чадах биз хэмжээний мэдлэг чадвартай байх ёстой. Би энэ алдааг нь харж чадах хүмүүс энэ дотор 2-3-аас илүү хэтрэхгүй байх гэж хараад байгаа байхгүй юу? Энэ дээр онцгой анхаарч ажиллахгүй бол энэ хуулийн үндсийг нь өөрөө энэ дээр очиж гацнаа. Анх шатн дээр гарсан шийдвэр давх шатн дээр өөр болдог. Хяналтын шатн дээр бүр дахиад өөр болчихдог. Хэрэг биш гэж явсан хэрэг мөн болдог. Эсвэл хэрэг мөн гэж явсан хэрэг биш болоод ингээд дуусдаг. Энийн цаа нөгөө шүүгчийн хараа тус байдал чинь нөгөө шүүхэд итгэх ард түмний чинь итгэл байгаа юм. Тэгээ энийг одоо хянах хүмүүс нь та нар. Энэ бол шин тутан байгуулагчийн байгууллага яаж эхэлнэ? Яг тэр хэрээрээ шаашаа үргэлжлэнэ. Хамгийн аюултай. Тийм учраас энийг зүв зүйтэй эхлүүл, зүв зүйтэй байр суурин дээр явах нь бол та таваас онцгой их шаардна. Одоо ингээ өнөөдөр байнгын ороо маргааш шуулган ингээд ингээ явчих байх. Араас чи мянган өргөдлүүд хүлээж байгаа шүүгчдийн асуудал. Мянган өмгөөлөгч нар хүсэл тавихгүй явж байгаа. Бүр дууссан хэрэг дээр үртэл дахиад шинэ хэрэг үүсгэхэд гурван шатаар дууссан багт хэрэг үүсгэхэд шалгаан явдаг хүртэл шүүгчийн тухай өргөдөл гомдлууд хэрэгтэй шүү дээ. Энийг л онцгой анхаарах ёстой гэж би харж байгаа юм шүү. Миний хэлэх санал бол энэ. Бусад байдлаар бол таавас одоо энэ муу тэрэн сайн гэд хэлэх юм огт алга. Зарим хүний хувьд бол дуршлах дутх байх. Гэхдээ бол хичээж ажиллахгүй бол энэ хүлийн амин сүс. Зи ардаас тгшин асуултанд хариулъя. Чухал асуудал тандж байна. Шүүхэн тухай хуулийн 77-4-т ажлын хэсэг сонгож шалгуулалтыг дараах журмаар зохион байгуулахыг заасан байгаа. За нэгдүгээрт нь бол хууль заасан баримт бичгийн бүрдүүлбэрийг хангасан хэсгийг нэр дэвшчийг бүртгэн нийтэд мэдээлнэ гэдэг. Энэ ажлыг бид нэр бүртгэхэд шалгуур хангаж байгааг нь одоо нийт мэдээлсэн. За нэр дэвшчийг тохиоллын журмаар ажлын хэсгийн гишүүд тэнцвэртэй хуваарлж илтгэгчнүүд томилно гэдэг. За энэний дагуу бид нараас дөрөв суглаагаар одоо илтгэгчнүүд томилоод илтгэгчнүүд хуваарлсан. За илтгэгчшүү нэр дэвшчийн баримт бичиг олон нийтэс ирүүлсэн саналыг судлах, нэр дэвшчтэй болон бус этгээдтэй ярилцлах хийх зэрэг мэдээллийг бүрдүүлж тухайн нэр дэвшчийн ерөнхий зөвлөлийн болон сахилгын орооны гишүүн тавигдах шаардлагыг хангаж байгаа талаар дэлгэрэнгүй тайлан бичнэ гэсэн. Тайлан бичсэн. А энэ тайлангын ажлын хэсгийн 11 гишүүн маань одоо бүгдээрээ хилэлцээд за нэр дэвшч нэг үртэй бүгдээрэнтэй нь уулзч асуулт асууж хариулт авч ярилцлах хийж эцэст нь бас санал дүгнэлтэд ярилцаад
Ажлын хэсгийн гишүүдийн одоо илтгэсэн тайлан болон холбогдох тус материалд үндэслэн нууцаар саналаа хураасан. За нууц санал хураалтаар саяны одоо 5 хүн нэр дэвшиж гарч ирсэн. За 2 удаа санал хураалт болсон. За эхний санал хураалтаар давхар баяр ариун туяа давхар баяр 11 санал, ариун туяа 7 санал, мегамур зэрэг 7 санал авсан. А бид нар бас нэг таны хэлсний дагуу сул оронтон дээр болон сул оронтоноос гадна 2 хүн одоо нэмж оруулж ирэх гэдэг хуулийн заалттай. Энэ дагуу 2 дахь санал хураалтыг явуулсан. 2 дахь санал хураалтаар олонхын саналыг Эрдэн чулуунд 7 санал, Хашбаатар 6 санал авч орж ирсэн юм аа. Ингээд үндсэндээ одоо оролдлого хийгээд 2 удаагийн санал хураалтаар 7 хүнээс оруулах хэмжээс оролдлого хийсэн. Олонхын санал авахгүй байсан учраас энэ 5 хүнийг оруулж ирж байгаа. За 77-гийн 4-ийн 5 дээр энэ хуулийн 77-гийн 4-ийн 4 заасан санал хураалтын дүнгээр ажлын хэсгийн гишүүдийн олонхын санал авсан нэр дэвшигчийг санал дэвшигчийг саналын дараалал эренблэн сул оронтоогоор болон дараагийн олонхын санал авсан хоёр хүртэлхүүний хамт нэр дэвшүүлж байнгын хооронд хөргүүлнэ гэсэн байж байгаа. Энэ дэга үндсэндээ бид нар ингээд энэ олонхын санал авсан 5 хүнийг хоёр санал хураалтаас хураалтаар үлдсэн хүмүүс нь олонхын санал авах учраас ингэж оруулж ирж байгаа маа гэдэг тавс танд хэллээ. За баярлалаа. За дэлгэр сайхан гишүү асуултаа асууя.